Улсын төсвийг ерөнхийдөө хөдөөгийн хөгжлийг дэмжих, хөдөөгийн сэргэлтийг дэмжих гэж хэрэглэгдсэн гэж ойлгож байгаа. Тэгэхээр зэрэг одоо энэ уул уурхайтай аймаг, ашигт мантамлын нөөц ашигласны төлбөрийг одоо хэмжээгээр төлж байгаа аймагийн хувьд энэ одоо орж байгаа орон нутгийн хөгжлийн санд хуваарлаж байгаа энэ хэмжээг одоо яаж нэмэгдүүлж байгаа вэ? Тухайлбал Өмнө Говь аймаг өнгөрсөн жил энэ жилийнх дээр одоо орон нутгийн хөгжлийн санд хэд байгаад 24 оны ирэх жилийнх дээр хэд болж одоо нэмэгдэж байгаа вэ? Энэ уул уурхай төшсөн энэ сумдууд бол одоо өнөөдөр тухайлбал цогцсийн сум гэхэд сургууль, хүрэлцээгүй, цэцэрлэгч хүрэлцээгүй, цагдаа онцгой нь өөрийн байргүй, тоосчлондоо дарагдсан ийм байдалтай л одоо байгаа. Энэ дээр одоо тодруулъя. За мөн төрийн албан хаагчид энэ жилийн төсвөөс эхлээд орон нутгийн нэмэгдэл төрийн захиргааны албан хаагчид олгоод явж байгаа. Энэ их үр дүнтэй ажил болсоо. Манай аймаг бол энийг дэмжиж одоо өөрийнхөө төсөвт тохируулаад бас одоо тодорхой нэмэгдлүүдийг өгөөд ингээд одоо ажлын байрны сул орон тоонууд нөхөгдөө төдөө сумдад нааштай үзүүлэлтүүд гарч ирж байгаа. 24 оны төсвийн төсөлд ТЗ дээр нэмээд ТУ улс төрийн албан тушаалтныг нэмж оруулж байгаа юм байна. Төрийн тусгай албыг одоо нэмж оруулах боломж байна уу? Боломжийг одоо нээгээд өгчвөл тэ орон нутгийн нэмэгдлийг төрийн тусгай энэ зэрэг цагдаа одоо энэ үндэсний аюулгүй байдлын хангах чиглэгдсэн ийм одоо байгууллагуудыг нэмээд боломжийг нээгээд төрийн албаны тухай хуульд оруулаад өгчвөл бас зарим аймагуд нь ингээд болцоондоо тулгуурлаад нэмээ цаашаа явах юм боломж бол байна. За дараагийн нэг асуудал энэ усны төслүүд дээр ерөөсөө төсөв хөрөнгө тавьсан юм би олж хараагүй. Нөө хөхмөр шин сэргэлтийн бодлого тусгагдсан орхон анг хэрлэн тоонот төслүүдийг иргэжил ер нь урагшлуулахад одоо ямар төсөв хөрөнгө тавьж байгаа вэ? За дараагийн нэг асуудал бол Улаанбаатар 70 задгад чиглэлийн автозамын асуудал, Мийдлэнгийн одоо энэ нүүрсийг зөөж их хэмжээгээр эвдсэн. Тэгээ аваар осол хүний амнаас эрүүл мэндийн хөрөнгөөрөө хохирох асуудал бол одоо маш их гарч байгаа. Тэгээ иргэжил болвол их засвар хийнэ гэж зам тээврийн сайд, зам тээврийн хөгжлийн сайд бол одоо мэдэгдэл хийсэн байгаа. Тэгээ энэ хэдийн хэмжээний их засвар хийгдэхээр төлөвлөгдөж байгаа. Их усрын хаанаас шийдэхээр болж байгаа вэ гэсэн ийм асуудал байна. За мөн ерхий сайд орон нутгийн ажиллахад Өмнө Говь аймагт хөрөнгө оруулалтуудыг эрэмбэлсэн. Тэгээ манай аймагт бол одоо дулааны станцын асуудал одоо их чухал толгомцсон асуудал болчиход байгаа. Тэгээ энэ дээр одоо та бүхэн ямар төсөв хөрөнгө тавьж байна уу? Мөн 70 задгадаас 3 төс сум хүртэлх одоо 302 км замыг орон нутгийн хөрөнгө оруулалтаараа одоо тавиад 160 км тавьчихад байгаа. Үлдсэн 160 км-ийн 80-ыг нь орон нутгийн хөрөнгө оруулалтаар 80 км-ийн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар тавихаар ярьсан. Тэгэхээр энэ дээр одоо ямар төсөв хөрөнгө тавьж байгаа вэ гэсэн энэ асуултууд дээр хариулт аваад дараа нь тодруулъя. За, Чахлан сайд. За, Наранбатар гишүүний асуултанд хариулъя. За, Өмнө Говьчуудтай бид талархах ёстой. Засгийн газрын шинэ сэргэлтийн бодлого өрөөнд орон нутгийн хөгжлийн сэргэлтийн бодлого төр маш том одоо ахиц саргаж бусад аймагуудыгэ манлайлж үлгэрч үзүүлж ингэж явж байгаа. За энэ дундаа одоо орон нутгийн нэмэгдлүүдийг одоо бид энэ жилээс орон нутгуудад нь өөрсдөд нь одоо эрх мэдлийг нь хариуцлагатан цуг өгсөн. За энэ үрэнд орон нутгийн нэмэгдлийг одоо тултлан 80% нэмэгдүүлж үндсэндээ 100% төсвөөс шийдсэн 20% ингээд 100% шийдсэн нь бол одоо маш талархгүй штэ. Тийм учраас одоо Өмнө Говьд ажиллаж байгаа төрийн албан хаагч нар бол одоо ажлынхаа байр энэ бүх зүйл дээр бол доктор сууршилтай одоо орон нутгийн ард иргэдтэй төрийн үйлчлэгийг маш чанартай хүртээмжтэй үргэх дээр бол одоо 100% нөхцөл болцсон хангагдаж байгаа. За төрийн тусгай гэлээ та. Төрийн тусгайгийнхан маань энэ нэмэгдлүүд нь бол бүр өмнө нь айгүй сайн нэмэгдсэн. Хамгийн өндөр нэмэгдлүүд авдаг. Тийм учраас одоо та яг өөрийнхөө аймгийн жишгээр бас харж болохгүй. Танайх нь 100% тавьчихаар бусад яг хөө зарим нэг төрлийн ТТ-нүүдээс өндөр болчихж байгаа бах. А бусад аймагуд дээр ч юм бол тийм биш шүү. Тийм учраас бас энэ зовлонг та ойлгороо. За төрийн тусгай гэж ярих юм бол төрийн тусгай дотроо бүр ийм байгаа шүү дээ. 5 жил тутам одоо ТЗ-нүүд чинь 6 сарынхаа нэмэгдлийг авдаг. 6 сарын нэг удаа. Гэтэл ТТ-нүүд чинь 30 сарыг авдаг шүү дээ. 5 жил тутам 30 сарын нэмэгдэл авдаг. За энэ дотор манай гайлийнхан бол ТТ мөртлөө энд хоцорцсон. Нэг ч нэмэгдэл авдаггүй.
Ягаад гэвэл сайд нь өөрсөлдөг юм шиг байсан юм. Одоо би ч гэсэн өөрсөлдөг байсан юм шиг байна. Энэ удаа харин дагсан хуулийн дээр за ядаж 30 биш ээ. 6 биш тэтэрүүгөө жоохон ойртуулад 12 сараар ядаж болгоё гэд ийм өөрчлөлт орж ирсэн байгаа. Та тэрийг бас л тэтэ юм чин дэмжиж өөрөө. За тэр замын өгөөсөр бол ийм байгаа шүү. Дэлхийн банкны 100 сая долларын их өсвөрийг одоо бид бүгднгийн зам засварлуу оруулж байгаа. За энэ дотор одоо батлагдад ороод ирэхээр ажлуудаа яаж хуваарлахыг бол одоо зам тээврийн сайдын тушаалаар ингээд явна. За тэрэн дотор танаа энэ зам бол орцсон яваа. За яг тодорхой төслүүд нэр зааж асуусан тэрэн дээр чимсэн дараа мэдээлэл өгөтгөө. Оо за орон нутгийн хөгжлийн сан ингэж байгаа шүү Нармодар шүнэ. Өмнө Говь аймагт за дээдлэн 28.7 тэрэм дөргийн дэмжлэг очдөг байсан. Эргэжил 45.6 тэрэм дөргө очно. А хуучин зарчмаар явсан бол энэ 28-аар л байх байсан. За эргэжил бид нэлийн том бодлогын шилжилт хийж байгаа. Юу вэ гэвэл одоо яг амнаат төлдөг, төвлөрүүлдэг. Өөрөлдөл одоо уулуурхан эргэлтэнд аль болох түлхүү оруулж байгаа аймагуд маань түлхүү аван энийг. Ийм шин зарчим руу орж байгаа шүү. Одоо жишээ нь Эрдэнэт байна. Манай Эрдэнэт одоо өнөөдрийн хүртэл номер 1 усан төсөв төвлөрүүлдэг уулуурхан ийм аймаг байсаар л байгаа. Гэтэл одоо хамгийн өндөртөө нэг 9.8 тэрэм дүрг авч ирсэн. Эргэжил бүр 30 тэрэм авна. Энэ өөрөө бас ингэж итгэл зүйн коэффициенттэй томьёолоор явчихна. Шин томьёогоор бодож байгаа гэсэн үг. Тэгэхээр танай аймаг дээр бол одоо ийм том орон төвчлэн сан очих нэ. Тийм учраас цаашдаа ч гэсэн одоо энэ уулуурхагаа дэмжиж байгаа, илүү эргэлтэнд оруулж байгаа, улсын төсөвт илүү их мөнгө төлөрүүлж байгаа энэ эргэлтэд улам сайн дэмжээрэй. Тэгээд амжилт хүсье. За Наранбаатар гүшүүн тодруулъя. Энэ усны төсөл асуусан. Ерөөсөө усны төсөл дээр юу байхгүй байгаа. Ямар нэгэн төсөв тавигдсан байхгүй байгаа. Тэгээд баруун тишээ явсан зам, дулааны цахилгаан станцын асуудал байгаа. Дээрээс нь нэмээд нэг зүйл тодруулаад асуухад энэ төвлөрлийг сааруулахад хөдөө орон нутгад хүмүүсийг шилжүүлж ажиллахад бол энэ цалингийн асуудал чухлаа. Энд дээр тодорхой арга хэмжээ аваад орон нутгийн нэмэгдэл гээд ингээд цалингийн нэмэгдэл гээд явж байна. Нөгөө нэг асуудал нь аймгийн төвд суманд хүн очиод ажиллахад орон сууцны асуудал их хүндрэлтэй байна. Хүрэлцээ амж. Тийм учраас энэ хөдөө орон нутгад барьсан орон сууцны одоо аж ахуй нэгжүүдэд ямар дэмжлэг байгаа юм. За аймаг сум өөрөө орон сууцны ямар нэгэн хөтөлбөр хийгээд хэрэгжүүлэхэд улсын төсвөөс дэмжлэг үзүүлнэ гэсэн байгаад байгаа. Энэ төсвийн төсөл дээр. Энийг тодруулаач. Ямар яг бодтой дэмжлэг үзүүлэх юм? За, жохлон сайд тариулъя. Дараа нь 81 төвдөнд орж дараа нь нэмж хэрвэлнэ. Хэлцэрч жохлон сайд. За, та өнөөдөр микрофоноо бүр гацтал ярьсан байна. Энэ ойж юм шиг асаач. Таних асчлаа. За. За Нармаатар гүшүүн ер нь ганц гүшүүн асуугаагүй гэхдээ маш чухал асуулт тавила. Орон нутгийг орон нутгад орон суудлуулах хөтөлбөрийг эргэжлээс нэлээд тийм дөрвтө бодит үр дүн гарсан ийм хэлбэр лөө явуулах гэж хичээнэ. За бид өнөөдрийг хүртэл орон нутгад орон суудлуулах бол нэлээд янз янзын юм явуулсан. За ипотек гэж орон нутг руу нэлээд чиглүүлж байгаа. За тэгэхээр худалдаа авах талаас нь хэдүүлээ ингээд орон нутг руу ингээд 20%, 40%, танай аймаг дээр бол одоо бүр ингээд 100% ингээд дэмжиж явцсан. Худалдаа авах тал нь ингээд нэлээд сайжирчихэж байгаа. За тэгвэл нөгөө талаасаа ипотек болон газар дэд бүтцийн ийм асуудлууд үлдэж байгаа. Аймаг болгон сум болгон асуудлууд нь өөр өөр байгаа. Өөр өөр байгаа. За тийм учраас бид энэ дэр 100 тэрбум төгрөг багцаар нь энэ жилийн төсөв дээр оруулсан байгаа шүү. За ингээд энэ батлагдмагц бид бүр аймаг бүрээр нь сум бүрээр нь судалгаа хийж хагаад өөр өөр байдлаар өөр өөр схемээр одоо хөтөлбөр гаргана. Хөтөлбөр гаргана. За тэгэд энэ 100 тэрэм төгрөгийг ер нь бол голцоо дид бүтц рүү байгаа. Голцоо дид бүтц рүү. За тэгэд зам юуны тэр газрын асуудлыг бол орон нутг өөрөө шууд хариуцах хэвээр. Газар чөлөөлт байна уу? Одоо тэр газар шийдэх ямар бүгдийн орон нутг өөрөө хариуцах хэвээр. Энд дэр нэлээд хариуцлага хүлээх хэвээр орон нутг. За тэгэд бусад одоо асуудлуудыг нь одоо бүгдээрээ аймаг бүр дээр, сум бүр дээр одоо тохируулж энэ асуудлуудыг шийднэ. Өөрөөр хэлбэл тэнд барилгын компаниуд одоо барилга бариад ашигтай ажиллаад
За тэгээд орон нутгийнханд одоо ээлтэй байдлаар одоо ийм санал болгох ийм бизнесүүдийг дэмжиж ийм схемээр ерөнхий байдлаар явуулна гэсэн үг. За одоо ингээд төсөв бид өргөн барьсанаас хойш манай яамнаас барилга отоо болтын яамнаас хүмүүс гаргаад бид сум болгоноор ингээд хэд хэдэн ийм төсөл хэрэгжсэн сумдуудаар багууд явуулж байгаа. За ингээд нэлийн бас бидний бас тооцоолж ирсэн бодож ирснээс нэлийн өөр өөр дүр зургууд гарч ирж байна. Тэгхийн учраас их байга зүв онсон одоо энэ тийм сайн үр дүнгээ гаргасан ийм ажлууд руу хөтөлөө хэрэгжил яваад орчихё л гэж бодож байгаа. За хин төвдөн дэрч дэд сайд хариулъя. Дараа нь байгаль орчны дэд сайд Ганбатар. Тэгээ усаа юу За байгаль орчны юм дараа. Нэгдүгээр микрофонд орчоо илч. За та бүхэн төрөмийн төргий. За байгаль орчны ажилчлалын яамны ажилчлалын сайдын багцтал ганг нуурын бохирдолд шигэлтээс хамгаалах урсцыг сайжруулах төслийн 2 дугаар үе шат буюу одоо 2024-25 онд 3 тэрэм төгрөг санхүүжилтийн дүн 1.5 тэрэм төгрөг. За Хэрлэн голыг бохирдол шигэлтээс хамгаалах урсцыг сайжруулах төсөл хинтээ амиг. За Үгийн нуурын бохирдол шигэлтээс хамгаалах урсцыг сайжруулах төслийн 2 дугаар үе шат Арангай аймагт тус тус одоо 3 тэрэм төгрөгийн 2 онд амжсан төсөвтэйгээр 1.5 гэсэн юм одоо төсвийг суулгаж өгсөн байгаа. За 86 Чимц сүрэн дарга. За Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. За усны төслүүд бол ер нь бол нийтээрээ нэлээд том төсөл байгаа. Энэ дээр бол усын зүгээр 24 онд бол тавигдаагүй. Ер нь бол цааш энэ төр үйлчлийн дүншил аялуудын тодорхой болох шаардлагууд бас байгаагаа. За Улаанбаатараас 70 цагаж явах замтай холбоотой асуудлыг бол сайд хариулсан. Төрөний дэлхийн банкны санхүүжилтэд 100 сая доллараас бол шийдвэрлэгдэнэ гэдэг. За дулааны станцын асуудал дээр бол бид тэзүү зураг төсөв тавихаар бол жагсаалтанд бол оруулж байгаа. Зүгээр энийг ер нь цаашд бол төр үйлчлийн дүншлэлээр хэрэгжүүлэх ийм чигээр зүг бага. А 70 цагаас 3 төс явах замын асуудал дээр бол 80 км-ийг бол улсын цэвэрэн оролтоос бол шийдвэрлэе гэж байгаа. Түүний 10 км-ийг нь бол 24 оноос ингээ хэрэгжүүлээ явна. За нийт төсөв төртөн бол 16 тэрбум, түүнээс 24 санхүүжилт нь бол 8 тэрбум төгрөг байгаа. Баярлалаа. Төвдөнд орч орлох уу? Ган төврийн төвдөнд орч 81 хэдэн цаг хөдөлгөөний төсөлд. За Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. Орхон өнг төсөл, Хэрлэн тоон төсөл усны маш чухал манай орны бас юм хоёр том төсөл байгаа. Шин сэргэлтийн бодлого тусгагдсан ийм төслүүд байж байгаа. Тэгээ энэ хоёр төсөл маань болвол одоо байгаль далаа одоо ЮНЕСКО-д бүртгэлтэй тэгээд энэ хилийн усны хилцээрийн хоёр орны засгийн газар хоорондын хилцээрээр шийдэгддэг маш хэцүү ийм төвөгтэй үе шатуудыг бас ингээд туулж явдаг ийм хэцүү төслүүд байж байгаа. Хэрэгжихэд маш хэцүү зөвхөн одоо манай Монголын тал засгийн газар шийдвэрээ гаргаад шийдчих болдгоо ийм асуудлууд байж байгаа. Тэгэхээр цаашид өрн орс нөгөө талдаа санал одоо төслөө урагшлуулахын тулд бол бид бол байгаль орчны хүрээлэн буй орчны судалгааны төслийг бол хэрэгжүүлж нэг төвшин гүшин байгаа юм шиг.
За, төмөр тав үнэ төшөнгөш. За, салтынгийн хотын төв гэж шин.